Хиймлийн хиймэл оюун ухаан Gemini-г ашиглаад өөрийн таслах AI-г бүтээцгээе. А ингээхийн тулд нэгдүгээрт тухайн багш маань Mois Edu MN хаягаараа нэвтэрсэн байх ёстой шүү. Дашрамд хэлэхэд Mois хаяг маань Education Plus лицензтэй учраас Google-ийн хиймэл оюун ухаан буюу Gemini-г Pro хэргээр ашиглах боломжтой байдаг шүү. Хоёрдугаарт Google-ийн 9 цэг рүү ороод Gemini гэсэн хэрэгслийг сонгоно. Энэ бол Google-ийн хиймэл оюун ухаан гэдгийг багш нар мэдж байгаа байх аа. Ингээд зүүн гар талын цэснээс Explore Gems-ийг сонгоно. Explore Gems-ийг сонгоход Gem Manager гэдэг цонх гарч ирнэ. Үүнээс New Gems гэдэг товчлуурыг дарснаар та өөрийн туслах хиймэл оюун ухааныг бүтээхэд бэлэн боллоо.